Дөгс хүчит бурхны үгийн уншилгын дээжис. Цор ганц бурхан өөрөө 3. Бурхны эрх мэдэл 2. Үхэл сургаадах онцгой үе. Маш их үймэн бужигнааны дараа, маш их бүтэлгүйтэл таагүй явдлын дараа, маш их баяр хөөр уй гашуу болон сайн муугийн дараа, маш олон мартагдашгүй жилүүдийн дараа, үлрэл дахин дахин солигдохыг харсны дараач хүн амьдралын чухал үеүүдийг анзааралгүй өнгөрөөдөг бөгөөд нүдэрмхийн зууртал бүхэн өнтөрч буй насандаа очисноо мэддэг. Цаг хугацааны ул мөр бүх биеэр нь тамглагддаг. Хүн сэх шулуун зогсож чадхаа больж, хар үстэй толгоо нь сагаан болж, хурц тунгалаг нүд нь сүмийн бүлэн гартаж, зөөлөн толгор арьс нь үрчиж нөсөөддөг. Хүний сонсгол муудаж, шүдэн сулран унаж, хариу үйлдэл нь удааширч, хөдөлгөөн нь удаан болдог. Энэ үед хүн өөрийн залуу насны оргилсан он жилүүдтэй бүрмөсөн салах ёс хийж, амьдралынхаа хэвийх үе болох өтөл нас руу ордог. Дараа нь тэр хүний амьдралын сүүлчийн чухал үе болох үхэлтэй учрах болно. 1. Хүний амьдрал үхлийг хянах хүч гагц хүү бүтээгчд бий. Хэрвээ хүний төрөлд түүний өмнөх амьдралаар заяагддаг бол хүний үхэл тэрхүү хувь төргийн төгсгөлийг тэмдэглэдэг. Хэрвээ хүний төрөлт нь энэ амьдрал дэх хүний үүрэг даалгаврын эхлэл бол хүний үхэл нь тэрхүү үүрэг даалгаврын төгсгөлийг тэмдэглэдэг. Бүтээгч хүний төрөлтөнд зориулсан хөдөлшгүй нөхцөл байдлыг тодорхойлчихсан байдаг болохоор тэр мөн л хүний үхэлд хөдөлшгүй нөхцөл байдлыг зохицуулчихсан байдаг гэдгийг хэлэх нь илүүц юм. Өөрөөр хэлбэл хинч тохиолдлоор төрдөггүй, хиний ч үхэл санаандгүй байдаггүй бөгөөд төрөлт болон үхэл хоёулаа хүний өмнөх болон өнөөгийн амьдралтай гарцаагүй холбоотой байдаг. Хүний төрөлт болон үхлийн нөхцөл байдлын хоёуланг бүтээгч өрдчлөн шийддэг. Энэ бол хүний заяа төрг, хүний хувь заяа юм. Хүний төрөлтийн талаар ихийг хэлж болохын адилаар хүн болгоны үхэл нь янз бүрийн онцгой нөхцөл байдалд тохиолддог учраас хүмүүсийн насны хэмжээ, тэдний үхлийн байдал, цаг хугацаа нь ялгаатай байдаг. Зарим хүмүүс чирэг, эрүүл сарул байдаг ч эрт үхдэг, зарим нь сулдорой, эмгэг хуучтай байдаг ч өндөр насалж, зовлгүйгээр таалал төгсдөг. Зарим нь зуурдаар, зарим нь жамаараа нас нөгчдөг. Зарим нь гэрээсээ хол нас орж байхад, зарим нь хайртай хүмүүсийн хажууд нүд андиг. Зарим хүмүүс агаарт, зарим нь газар доор нас вардаг. Зарим нь усанд живж, зарим нь гайхамшигт амиа алддаг. Зарим нь өглөө, зарим нь орой нас вардаг. Хүн бүхэн нэр цуутай төрөлт, гайхалтай амьдрал, алдар суутай үхлийг хүсдэг боловч хинч өөрийн хувь тавиланг даван гарч чадахгүй, хинч бүтээгчийн дээд эрхээс зүгтж чадахгүй. Энэ бол хүний хувь заяа юм. Хүн өөрийн ирээдүйдэд зориулан бүхий л төрлийн төлөвлөгөө гаргаж чадах боловч өөрийн төрөлтийн болон энэ дэлхийгээс явх үеийнхээ байдал, цаг хугацааг хинч төлөвлөж чадахгүй. Хүмүүс хэдийгээр үхлээс зайлсхийж эсэргүүцхийн тулд чадах бүхнээ хийдэг боловч
үхэл тэдэнд мэдэгдэлгүйгээр чимээгүйхэн ойрцоор байдаг. Хэзээ үхэхээ, эсвэл яаж үхэхээ, тэрч бүхэл энэ нь хаан тохиолдохыг хинч мэддэггүй. Мэдээжээр амьдрал үхлийн хүчийг барьдаг нь гүн төрлөختөн биш. Байгаль дэлхий дээрх ямар нэг биет биш. Харин сор ганц эрх мэдэлтэй үтээгч юм. Гүн төрлөختний амьдрал үхэл нь байгаль дэлхийн хуулийн үр дүн биш. Харин бүтээгчийн эрх мэдлийн дээд эрхийн үр давар билээ. 2. Бүтээгчийн дээд эрхийг мэддэггүй хүнээс үхлийн айдас салахгүй зовоон. Өтөл насандаа очих үед хүнд тулгардаг бэрхшээл нь гэр бүлээ тэжээх эсвэл амьдралын гол хүсэл эрмэлзлээ тогтооход биш. Харин амьдралтайгаа хэрхэн салах ёс хийж, амьдралынхаа төгсгөлд хэрхэн учрах, оршин тогтнолынхоо төгсгөлд хэрхэн сэг тавих вэ гэдэгт байдаг юм. Хэдийгээр хүмүүс гаднаа үхэлд маш бага анхаарал хандуулдаг мэт байдаг боловч, хинч энэ сэдвийг шинжлэхээс зайлс хийж чадахгүй. Учир нь үхлийн нөгөө талд өөр ертөнц буюу хүний ойлгож мэдэрч чаддаггүй, тэдний огтхонч мэддэггүй ертөнц оршин байдаг эсхийг хинч мэддэггүй билээ. Энэ нь хүмүүсийг үхэлтэй халт тулхаас айж, үүнтэй жам ёсороо тулгархаас айхад хүргэдэг бөгөөд, үүний оронд тэд энэ сэдвээс зайлс хийхийн тулд чадах бүхнээ хийдэг. Иймээс энэ нь хүн бүрийг үхлийн тухай айцсаар дүүргэж, амьдралын энхүү зайлшгүй үнэнд нууцлаг бүр хүүл нэмж, хүн бүхний зүрх сэтгэлд байнгын сүдэр тусгадаг. Биен муудаж байгааг мэдрэх үедээ, үхэл нь ойртож байгааг мэдрэх үедээ хүн тодорхойгүй айдас үгээр илэрхийлэхийн аргагүй айдсыг мэдэрдэг. Үхлээс айх айдас нь хүнд бүр илүү их ганцаардал, арчаагүй байдлыг мэдрүүлдэг бөгөөд энэ үед хүн өөрөөсөө инхүү асуудаг. Хүн хаанаас ирсэн бэ? Хүн хаашаа явж байна вэ? Хүний амьдрал түүнээс урсан өнгөрч хүн ингээд үхдэг юм гэж үү? Энэ нь хүний амьдралын төгсгөлийг тэмдэглэдэг үе гэж үү? Эцэстээ амьдралын утга учир юу юм бэ? Эцсийн эцэст амьдрал ямар үнцэнтэй юм бэ? Энэ нь нэр алдар, эд хөрөнгийн төлөө гэж үү? Энэ нь үр хүүхэд өсгөхийн төлөө гэж үү? Хүн эдгээр тодорхой асуултын тухай бодсон эсхээс үл хамааран, хүн үхлээс хэрэг гүнзгий айдгаас үл хамааран нууцлаг байлуудыг судлах хүсэл, амьдралын тухай ойлгохгүй байх болон эдгээртэй холилдсон дэлхийн ертөнцийн тухай уян нялуун сэтгэл, орхин одох хүсэлгүй байдал хүн бүхний зүрх сэтгэлийн гүнд үргэлж байдаг. Хүний айдаг зүйл юу болохыг, хүний судлахыг хүсдэг зүйл юу болохыг, тэр юуний тухай уян нялуун сэтгэлтэй байдгийг болон тэр юуг орхин одох хүсэлгүй байдгийг хинч тодорхой хэлж чадахгүй байх. Үхлээс айдаг учраас хүмүүс хитрхи их санаа зовдог. Үхлээс айдаг учраас тэдний орхиж чаддгүй зүйл маш их байдаг. Үхэх гэж байхдаа зарим хүмүүс үүний эсвэл түүний тухай бохимддаг. Тэд санаа зовсноороо үхлийн авчрах зовлон, шанал, айдсыг арилгаж чадах юм шиг. Амьд хүмүүстэй ийм ойр дотн харьцааг хадгалснаараа үхлийг дагалдан ирдэг арчаагүй ганцаардмал байдлаас зүхтэж чадах юм шиг хүүхдүүд, хайртай хүмүүс эд хөрөнгөнийхөө төлөө санаа зовж байдаг. Хүний сэтгэлийн гүнд ойлгомжгүй айдас хайртай хүмүүсээсээ хагцаж
хөх тэнгэрийг дахин хизээж харахгүй, материалын ертөнциг дахин хизээж харахгүй гэсэн айдас байдаг. Хайртай хүмүүстэйгээ хамт байж дассан ганц ардмал сүнс зууралтхан болж, үл мэдэх танихгүй ертөнц рүү сор ганцаараа явах дургүй байдаг. 3. Нэр алдар эд хөрөнгө хөөцөлдөж барсан амьдрал хүнийг үхэлтэй учрахад барьц алдуулна. Өөрийн гэсэн юу ч үгүйгээр айнаа ихэлсэн ганц ардмал сүнс ховдоо эцэг их гэр бүлтэй болж гүмэн төрлөختний нэг гишүүн болох боломж, хүний амьдралыг мэдэрч туулах болон дэлхийн ертөнцийг харах боломжийг бүтээгчийн дээд эрх болон өрдчлэн тогтоосны ачаар олж авдаг. Үн түнчлэн бүтээгчийн дээд эрхийг мэдэрч, бүтээгчийн бүтээлийн гайхалтай байдлыг мэдэж, юунаас ч илүүтэйгээр бүтээгчийн эрх мэдлийг мэдэж захирагдах боломжийг олж авдаг. Гэхдээ ихэнх хүмүүс энхүү ховор агшин зүурийн боломжийг үнэндээ ашигладаггүй. Хүн хувь заяаны эсрэг тэмцэж, насан турш хөрөлцөх эрч хүчийг дуусгаж, гэр бүлээ тэжээх гэж оролдон завгүй явж, эд баялаг байр суурийн хооронд нааш цааш давхиж хамаг цагаа зарцуулдаг. Хүмүүсийн эрхмэлдэг зүйл нь гэр бүл, мөнгө, нэр алдар байдаг. Тэд эдгээрийг амьдралын хамгийн үн цэнтэй зүйлс хэмээн үздэг. Бүх хүмүүс өөрсдийн хувь заяаны талаар гомдолддог боловч хүн яагаад амьд байдаг? Хүн хэрхэн амьдрах ёстой? Амьдралын үн цэн, утга учир юу болох вэ гэсэн судалж ойлгол зөхөх хамгийн чухал асуултуудыг санааныхаа мохорлуу түлхсээр байдаг. Тэд бүхий л амьдралдаа хичнээн жил наслах байсан ч хамаагүй залуу нас нь нисэн өнгөрөх хүртэл үрчлээтж буурал болох хүртлээ алдар нэр, эд баялаг хүний өтөл насны доройтол руу уруудахыг зогсоож чадахгүй гэдгийг, мөнгө зүрх сэтгэлийн хоосныг дүүргэж чадахгүй гэдгийг тэд харах хүртлээ төрөлт, хөгшрөлт, өвчин болон үхлийн хуйлаас хинч ангид байдаггүй гэдгийг, хувь заяаны бэлтгэсэн зүйлээс хинч зүгтж чадахгүй гэдгийг ойлгох хүртлээ тэд зүгээр л нэр алдар, эд баялаг эрч хайн зүтгэдэг. Тэд амьдралын эцсийн онцгой үетэй тулгархаас аргагүй болсон үедээ л хүн олон саяын эд хөрөнгөтэй байсан ч, эрх дарахтай, өндөр зиндаатай байсан ч гэсэн хинч үхлээс зүгтж чадахгүй ба хүн бүхэн өөрийн анхдагч байрандаа буюу өөрийн гих ямар ч юмгүй ганц сүнсний байдалдаа эргэн очих болно гэдгийг лавтай ухаардаг. Эцэг ихтэй байх үедээ хүн эцэг их нь хамгийн чухал гэж хүн итгэдэг. Хөрөнгө хөгшөлтэй байх үедээ мөнгө бол түүний гол тулгуур, энэ нь түүний амьдралд хэрэгтэй зүйл гэж хүн боддог. Байр суурьтай болохоор түүнтэйгээ ягштал зууралдаж, түүний төлөө өөрийнхөө амиар дэнчин тавина. Хүмүүс энэ ертөнциг орхих гэж байхдаа л өөрсдийг нь ирж хайж амьдралаа өнгөрүүлсэн зүйлс агшин зуурын үйлсээс өөр юу ч биш бөгөөд тэдгээрийн алигч тед өөртөө байлгаж чадахгүй, тэдгээрийн алигч тед аваад явж чадахгүй, тэдгээрийн аль нь ч тэднийг үхлээс чөлөөлж чадахгүй, тэдгээрийн аль нь ч буцах замдаа орсон ганцаардмал сүнстэй хамт байж тайтгаруулж чадахгүй, хамгийн наад зах нь эдгээрийн аль нь ч хүнд аврал өгч үхлийг давн туулах боломж олгож чадахгүй гэдгийг ухаардаг. Материалын ертөнцид олж авдаг нэр алдар, эд баялаг нь
төр зуурын сэтгэл ханамж, зуурдын тааламж, амар амгалангийн хуурамч мэдрэмжийг хүнд өгч, хүнийг замаа алдахад хүргэдэг. Иймээс хүмүүс хүн төрлөختний өргөн уудам далайд бачимдан амар тайван байдал, тав тух болон зүрх сэтгэлийн амар амгалан байдлыг хүсэн мөрөөдөнгөө давлгаан дор дахин дахин ордог. Хүмүүс ойлгуул зөхөх хамгийн чухал зүйлийг тэд хаанаас ирсэн, тэд яагаад амьд байгаа, тэд хаашаа явдаг вэ гэдэг асуултуудыг хараахан ойлгоогүй байхдаа нэр алдар, эд баялагт уруу татагдж, мэхлүүлж, тэдгээрт захирагдж, эргэлт буцалтгүйгээр төрөлддөг. Цаг хугацаа нисэн оддог, он жил нүд цавчхийн төдийд өнгөрдөг. Хүн нэг мэдхэд л амьдралынхаа хамгийн сайхан жилүүдтэй салах ёс хийх ёстой болчихсон байдаг. Дэлхийн ертөнциос явах нь дөхөхөд энэ дэлхий дээрх бүх зүйл холдон оддог ба хүн өөрийн эзэмшдэг зүйлсийг цаашид хадгалж чадахгүй гэсэн ойлголтонд аажмаар хүрдэг. Тэгээд энэ дэлхийд дөнгөж мэндлээд орилж байгаа нэрай хүүхэд шиг огт юугч эзэмшээгүй хэвээр юм байна гэдгээ хүн лавтай мэдэрдэг. Энэ үед хүн амьдралдаа юу хийснэ, амьд явсны хэрэг юу байсныг, энэ нь ямар утга учиртайг, хүн яагаад энэ дэлхийд ирснийг тунгаан бодоход хүрдэг. Мөн энэ үед хүн хойд нас гэж үнэхээр байдаг эсхийг, тэнгэр үнэхээр оршдог эсхийг, залхаан сэрлүүлэлт үнэхээр байдаг эсхийг мэдхийг улам их хүсдэг. Хүн үхэлд хэдий ч нэ ойртох тусмаа амьдрал гэж үнэндээ юу болохыг мэдэх гэж төдий ч нэ их хүсдэг. Хүн үхэлд ойртох тусам түүний зүрх сэтгэл төдий ч нэ хоосон санагддаг. Хүн үхэлд ойртох тусмаа арчаагүй байдлыг төдий ч нэ их мэдэрдэг. Иймээс үхлээс айх хүний айдас өдрөөс өдөрт улам их болдог. Үхэлд ойртох үедээ хүмүүс яагаад ийхүү авирлдагт хоёр шалтгаан бий. Нэгдүгээрт, тэд өөрсдийнх нь амьдрал хамаарч байсан нэр алдар, эд баялгаа алдаж, дэлхийн ертөнц дээрх үзэгдэх бүхнийг ардаа өрхөн одох гэж байна. Хоёрдугаарт, тэд хөл тавхаасаа айдаг, хайртай хүмүүс нь байхгүй, ямар ч дэмжлэг туслалцаа байхгүй танил бус ертөнцтэй нууцлаг үл мэдэх оронтой сор ганцаараа нүүр тулах гэж байна. Энэ хоёр шалтгааны улмаас үхэлтэй нүүр тулсан хүн бүхэнд амаргүй санагддаг бөгөөд өр төмнө нь хизээч үзээгүй сандарч арчаагүйдэх байдлыг мэдэрдэг. Хүмүүс үнэндээ энэ цэгт хүрэх үедээ л хүн хаанаас гаралтай, яагаад хүмүүс амьд байгаа, хүний хувь заяаг хэн захирдаг, хүний оршин тогтнолыг хэн хангадаг, үүнийг захирах дээд ирэх хэнд байдаг гэдэг нь энэ дэлхийд хөл тавингуутаа хүний ойлгох учиртай эхний зүйл юм байна гэдгийг ухаардаг. Эдгээр нь амьдралын жинхэнэ хөрөнгө баялаг бөгөөд хүн амьд үлдэхийн гол үндэс мөн. Харин гэр бүлээ хэрхэн тэжээж, эсвэл нэр алдар, эд баялагийг хэрхэн олж авахд суралцах явдал биш. Хэрхэн бусдаас ялгарах, эсвэл илүү чинэлэг амьдрахад суралцах биш. Тэрч бүхэл хэрхэн бусдаас илүү дээр байж, тэдэнтэй хэрхэн амжилттай өрсөлдөхөд суралцах явдал биш юм. Хэдийгээр эзэмшхийн тулд хүмүүсийн амьдралаа зарцуулдаг олон янзын амь зуух ур чадварууд нь асар их материалог тав тухыг өгдөг боловч тэдгээр нь хүний зүрх сэтгэлд жинхэнэ амар амгалан тайтгарлыг хэзээ ч авчирдаггүй.
харин оронд нь хүмүүсийг зүг чигээ алдаж, өөрсдийгөө хянахад хэцүү болгож, амьдралын утга учирыг мэдж авах бүх боломжийг алдахад байнга хүргэдэг. Тэдгээр нь үхэлтэй хэрхэн зүй зохистойгоор нүүр тулахад далд бэрхшээлийг бий болгодог. Ийм байдлаар хүмүүсийн амьдрал суйрдаг. Бүтээгч бол өөрийнх нь дээд эрхийг мэдэрч, мэдих насан туршийн үнэт боломжийг хүн бүрт олгон, хүн бүрт шударгаар ханддаг байтал зөвхөн үхэл ойртох үед, үхлийн занал хийлэл дээр нь эргэлдэх үед л хүн дөнгөж ойлгож эхэлдэг. Энэ нь хитрхи оройтсан байдаг. Хүмүүс мөнгө, нэр алдрын хойноос хөөцөлдөн амьдралаа өнгөрүүлдэг. Эдгээрийг эзэмшснээр тэд амьд яваад л үхлээс өөрсдийгөө чөлөөлж чадах юм шиг. Тэдгээр нь тэдний сорийн ганц түшиг тулгуур хэмээн бодон тэдгээр хэрэггүй зүйлээс суурдаг. Гэхдээ зөвхөн үхэх төгсөн үедээ л эдгээр зүйл нь тэднээс хичнээн хол болохыг, үхлийн өмнө тэд хичнээн сул дорой болохоо, тэд хичнээн амархан сүйрдэгэ, хайшаач явах аргагүй, хичнээн ганцаардмал арчаагүй болохоо тэд ухаардаг. Амиг мөнгө эсвэл нэр алтраар худалдан авч болдоггүй. Хүн хичнээн чинэлэг байх нь хамаагүй, түүний байр суурь хичнээн өндөр дээд байх нь хамаагүй. Үхлийн өмнө бүх хүмүүс адилхан ядуу дорой, өчүүхэн гэдгийг тэд ухаардаг. Мөнгө амийг худалдан авч чадахгүй, нэр алдар үхлийг үгүй болгож чадахгүй ба мөнгөч нэр алдарч хүний амь насыг ганц минут, ганц секундээр уртасгаж чадахгүй гэдгийг тэд ухаардаг. Хүмүүст хэдий ч нэ их ингэж санагдана, амьд явахсан гэж төдий ч нэ их хүсдэг. Хүмүүст хэдий ч нэ их ингэж санагдана, үхэл ойртохоос төдий ч нэ их айж эмээдэг. Зөвхөн энэ үед л тэд өөрсдийнх нь амь тэдэнд хамааралддаггүй. Энэ нь тэдний хиндэг зүйл биш, амьдрах уу, үхэх үү гэдгээ хүн шийдэж чадахгүй ба энэ бүхэн нь хүний хяналтаас гадна байдаг гэдгийг лавтай ухаардаг.